Яръя гэл. Байгаа юу бас. Оо, салцуу. Тэгээд ямарынх нь зэрэгт ирэнгүүт эргээд тэгээд зарим нь салцдаг юм байна. Сая одоо бас одоо дуучдаас урилга авлаа шүү дээ, тийм ээ. Энэ талаарх мэдрэмж сэтгэгдлээ хуваалцвал бас дууны тэмцээнд орж түрүүлсэн гэж хэлсэн тийм. Ер нь бол ийм дууны урилга мурилга авахад айгүй гоё байлаа. Тэгээ ялангуяа цэрэгт байгаа бид чинь тэгээ нэг утас муцас байхгүй тийм байдаг. Одоо хоёр урилга авсан шүү дээ, тийм. Хэнтэй үзье гэж хамгийн түрүүнд сонссон. Одоо аавыгаа л цуг дагуулж явъя даа л гэж бодож байна. Даанч манай аав маань тэгээд хөдөө яг ажилдаа таарж байна. Тэр нь айгүй гонсгор хэцүү. Я одоо яг хэнтэй үзэх яах талаар ер нь бол сайн сайн мэдэхгүй яриагүй л байна. Тийм. Гэхдээ одоо ер нь хосоороо үзнэ гэсэн юм одоохондоо яг толгойд орж ирэхгүй толгойд орж ирэхгүй л байна. Тийм ойлгоо тий. Тэгээд бас энийг дамжуулаад тоглолт хийж байгаа мистер хамтлагийн арын алба болон хамтлагийн ах нартаа тэгээд тоглолтод нь амжилт хүсье. Баяр хүргэе бас давхар. Бид хоёр бол цэрэгт татагдахаас өмнө оюутан байгаад сурдаг байж байгаад тэгээд бид хоёрын яг тохирон бүрдэхгүй байж за яг одоо л цэрэгтээ байя гээд сургуулиасаа жилийн чөлөө аваад тэгээд хүрч ирсэн. Тэгээд бид хоёр өөрсдөө бас хамтлаг. Тэгээд манай бас нэг гишүүн байгаа. Тэр маань хичээл номоо өгөөд одоо сурж байгаа. Бид хоёр тэгээд цэрэгт татагдаад ирсэн байна. Гурвуулаа ер нь бол. За тэгвэл эр цэргийн баярыг тохиолдуулан бас түрүүлсэн дууныхаа хэсгээс нэг хамт юм болох уу? Болно болно. Болно болно. Дахилтныхаа хэсгээс явж. Бид Монгол дахин шинэ гүүр дуулгах маска тайлсан ч давшин дайран сөхрөхгүй алхаа гიშгэ чигээ тэр нь бидний сүрх хүч жанжин туган намирын зэвсэг түвшний сүлдэн доор.